Урлын дарга ирэх мэт шүү дээ. Ерөнхий танилцуулга нь бол төрүүн дээр гайлын тариф үйлд ижилхэн танилцуулах. Одоо мөрдөгдөж байгаа нэмэгц өртгөх албан татвар хууль 2015 онд батлагдсан. Тэр хуулийн 13-ын 1-ийн 6-д агаарын хөлөг онгоц иргэний сэлбэг гэсэн үгтэй одоо мөрдөгдөж байна. Энэ хууль батлагдсны дараа 18 онд иргэний агаарын хөлгийн худалдааны хэлэлцээрт манайх нэгдсэн. Энэ дагуу үндэсний хуульд өөрчлөлт оруулах шаардлага байгаа учраас нэмэгдсэн өртгөх албан татврын тухай хуулийн 13-ийн 1-ийн 6-г өөрчлөлт найруулах саналыг оруулж байна. Хуучин томьёолыг өөрчлөөд агаарын хөлөг хөдөлгөөр болно, газар дээрх дадлагжуур, тэдгээрийн эдэнг, бүрэлдэхүүн хэсэг, дэд өксөрлтийн хэсэг, сэлбэг тунаг төхөөрөмж гэх мэт ийм зөвлөлүүдийг чөлөөлөгдөх жагсаалтанд оруулах саналыг оруулж гэн хэлцэж хэлэлцүүлж өгөх хүсье. Энэ хоёр асуудал шийдэгдснээр үндэсний хууль олон улсын гэрээний хоорондын зөрчил арилж нийгмийн ойлголт өгдөг юм аа.